Монгол улсын цагдаагийн ерөнхий газрын мэдээлэл шуурхай удирдлагын төв. Монгол улсын хууль зүйн дотоод хэргийн яамнаас 13.4 сая ам.долларын өртөг бүхий холбоо хяналт мэдээллийн сүлжээ төслийг 2009 онд хэрэгжүүлж, мэдээлэл шуурхай удирдлагын төвийг Монгол улсын шатар сайд, хууль зүйн дотоод хэргийн сайд, эрүүл мэндийн сайд нарын 2010 оны 7 сарын 7-ны өдрийн 42-123-246 дугаар хамтарсан тушаалаар нийслэлийн цагдаагийн газар, нийслэлийн онцгой байдлын газар, нийслэлийн түргэн тусламжийн төвийн жижигүүрийн шуурхай удирдлагын албадыг нэгтгэн зохион байгуулсан. Тус төвийн иргэн хуулийн этгээдээс тусгай дугаарын 101, 102, 103, 105 утсаар яралтай тусламжийн дуудлага мэдээлэл хүлээн авах үйл ажиллагааны танхим мань 174 метр квадрат талбайтай бөгөөд тасралтгүй 24 цагийн үйл ажиллагаатай мэдээллийн дэвшилтэт технологиг ашиглан нэг хэлжиндээ 22 алба хаагч дуудлага мэдээлэл хүлээн авч үүрэг гүйцэтгэж байна. Тэлээ хяналтын систем нь нийслэл хотын гудамж, зам талбайд суурилуулсан хяналтын камерууд, замын хөдөлгөөн удирдлагын төвийн автобазын хяналтын камерууд, Улаанбаатар хотын шуурхай удирдлагын төвийн нийтлэг үйлчилгээний хяналтын камеруудын дүрсийг нэгтгэн жигсаал, цуглаан, нийтийг хамарсан имх замраагүй байдлын үед шаарлагдсан хяналтын камерын дүрсийг харуулж, удирдлагыг мэдээллээр ханган ажиллаж байна. Шуурхай удирдлагын 102 хэлтсэн тусгай дугаарын 102 утсаар иргэн хуулийн этгээдээс гэмт хэрэг, зөрчил, зам тээврийн ослын талаарх дуудлага мэдээллийг 9 шугамар хүлээн авч, дүүргүүддэх цагдаагийн хэлтэс замын цагдаагийн газрын жижүүрт шуурхай дамжуулан ажиллаж байна. Хоногийн хугацаанд тусгай дугаарын 102 утсаар иргэн хуулийн этгээдээс ирүүлсэн 4100-аас 4500 дуудлага мэдээлэл хүлээн авч бүртгэж байгаа бөгөөд нэг мэдээлэл хүлээн авагч ээлжинд үүрэг гүйцэтгэх хугацаанд дунджаар 320-аас 400 дуудлага мэдээлэл хүлээн авч бүртгэн дамжуулан ажиллаж байна. Мэдээлэл хүлээн авагчийн дуудлага мэдээлэл хүлээн авч бүртгэн дамжуулж байгаа үйл ажиллагааг харуулъя. Цагдаагийн 102 сонсч танд юугаар туслах вэ? За, хааны улс. За, Баянгол дүүргийн бараараа. За, таны дуудлагыг хүлээж авлаа. Дуудлага гэж байгаа юм бэ? За, авлаа. Бүлэг 114 аравт, бүлэг 114. Бүлэг 114 сонсож байна. Сухбатар 48 дугаараа улсын багшийн сургуулийн автобусын бодлого хойд цогтуу өвчмөсөн дуудлага явуулаа шүү. За, дуудлага хүлээж авлаа. Сонслоо. Шуурхай удирдлагын 101, 105 хэлтсэн тусгай дугаарын 101, 105 утсаар иргэд хуулийн этгээдээс гал түмэр, гамшиг ослын дуудлага мэдээллийг 3 шугамар хүлээн авч, нийслэлийн онцгой байдлын газар, аврах, гал унтраах анги, салбаруудад шуурхай дамжуулан удирдлага зохион байгуулалтаар хангасан ажиллаж байна. Тусгай дугаарын 101, 105 утсаар бүртгэгдсэн гал түмэр, гамшиг ослын дуудлагын төрөл, тархалт, цар хүрээнээс нь хамааран онцгой байдлын анги, салбаруудын нэгтгэн зохион байгуулж, ямар машин техник хүн хүчтэй ажиллуулахыг тус хэлтсийн ахлах зохицуулагч удирдлага зохион байгуулалтаар хангасан ажиллаж байна. Ерөнхий зохицуулагч нь мэдээлэл хүлээн авч болох ахлах зохицуулагчийн үйл ажиллагаанд хяналт тавьж, гал түмэр, гамшиг ослын дуудлага мэдээллийг нэгтгэн дээд шатны байгууллага албан тушаалтнуудыг мэдээлэлээр хангах үүрэгтэйгээр ажиллаж байна. Хоногийн хугацаанд тусгай дугаарын 101, 105 утсаар 15-20 дуудлага мэдээлэл хүлээн авч бүртгэж байна. Мэдээлэл хүлээн авчийн дуудлага мэдээлэл хүлээн авч бүртгэн дамжуулж байгаа үйл ажиллагааг харуулъя. 105 сонсож байна уу? За, аль дүүрэг хэдүүр орой? Хаяг нь юу вэ? Юу штад байна? Харааны. Харааныг сонсож байна. Хаяга асуу 11. Харааныг хаяга авлаа. Шуурхай удирдлагын 103 хэлтсэн тусгай дугаарын 103 утсаар иргэдээс эмнэлгийн түргэн тусламжийн дуудлага мэдээллийг 6 шугамар хүлээн авч бүртгэн нийслэлийн түргэн тусламжийн төв салбаруудад шуурхай дамжуулан ажиллаж байна. Хоногийн хугацаанд тусгай дугаарын 103 утсаар 4300-аас 4600 дуудлага мэдээлэл хүлээн авч бүртгэж байгаа бөгөөд нэг мэдээлэл хүлээн авагч ээлжинд үүрэг гүйцэтгэх хугацаанд дунджаар 380-аас 450 дуудлага мэдээллийг хүлээн авч бүртгэн дамжуулан ажиллаж байна. Мэдээлэл хүлээн авагчийн дуудлага мэдээлэл хүлээн авч бүртгэн дамжуулж байгаа үйл ажиллагааг харуулъя.
Манай зунгар сонсож байна. Хэдэн настай хүний юу өгсөн бэ? За, олголоо дуудлага наалаа. Баримт дуудлага гэвэл Сүхбаатар дүүргийн 18 дугаар хороо, Дэлхийн 46-гийн 84-ийн бэ. 50 настай эрэгтэй татаа тархины ортлогтой. Утас нь 9111-9414, 9111-9414. Дуудлага хүлээж авлаа. За, нэг дуудлага өгсөн шүү. Дуудлага мэдээлэл хүлээн авах үйл ажиллагааны танхимын ерөнхий зохицуулагч нь 24 цагийн хугацаанд үйл ажиллагааг үдирдэн зохион байгуулах бөгөөд хоногийн хугацаанд цагдаагийн байгууллагад бүртгэгдсэн дуудлага мэдээллийн тоон мэдээг нэгтгэж улсын их хурлын тамгын газар, засгийн газрын хэрэг эрхлэх газар, цагдаагийн ерөнхий газар зэрэг дөрвөн байгууллагуудад цаасаар ерөнхийлөгчийн тамгын газар, хууль зүйн дотоод хэргийн яам зэрэг таван байгууллагуудад цахимаар хүргэж дээд шатны байгууллага албан тушаалтнуудыг мэдээлэлээр хангаан удирдлага зохион байгуулалт хийн ажиллаж байна. Систем хариуцсан ээлжийн инженер нь иргэд байгууллагаас дуудлага мэдээлэл хүлээн авах тусгай зориултын програм хангамж, мэдээлэл хүлээн авах үйл ажиллагаанд ашиглаж байгаа мэдээлэл, холбооны тооны төхөөрөмж, нийслэл хотод үйл ажиллагаа явуулж байгаа цагдаа, онцгой байдал, иммунгийн салбаруудыг холбосон өндөр хурдны шилэн кабелийн сүлжээ, компьютер, техник хэрэгсэл, нийслэл хотод байгуулсан 4.9 герцийн утасгүй сүлжээ, төвийн эзэмшлийн гудамж зам, талбайд суурилуулсан хяналтын камерын тасралтгүй хэвийн ажиллагаанд хяналт 50, 24 цагийн үүрэг гүйцэтгэн ажиллаж байна. Иргэд хуулийн этгээдээс яралтай тусламжийн дуудлага мэдээллийг тусгай зориултын програм хангамжаар хүлээн авч, цагдаа, онцгой байдал, иммунгийн салбаруудад шуурхай дамжуулан ажиллаж байна. Улсын төсвийн 2021 оны 720 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар Америкийн Нэгдсэн Улсын Genesis компани тоног төхөөрөмж програм хангамжаар шинчлэх ажлыг хийж, үйл ажиллагаанд дэмтрүүлэн тасралтгүй байдлыг хангах ажиллаж байна. Мөн иргэдэд төрийн үйлчилгээг шуурхай хүргэх сонсголын болон хил ярианы бэрхшээлтэй иргэдээс богино зурвасаар мэдээлэл авч, төрсөн хаягийн мэдхгүй байгаа иргэдээс Их Британь, Омрд Ирландын нэгдсэн хаант улс Lord Trevor's компани 3 хүүхдээ хаягийн системийг ашиглан дуудлага мэдээлэл хүлээн авах ажлыг 2021 онд үйл ажиллагаанд нэвтрүүлэн технологийн шинжилгээлт хөгжүүлтийг тасралтгүй хийсээр байна. Мэдээлэл шуурхай удирдлагын төвийн үйл ажиллагаатай танилцсан та бүхэндээ баярлалаа. Ажлын амжилт хүсье. Мэдээлэл шуурхай удирдлагын төвийн дуудлага мэдээлэл хүлээн авах үйл ажиллагаатай танилцсан та бүхэнд баярлалаа. Ажлын амжилт хүсье. Мэдээлэл шуурхай удирдлагын төвийн дуудлага мэдээлэл хүлээн авах үйл ажиллагаатай танилцсан та бүхэнд баярлалаа. Ажлын амжилт хүсье.